Петрович Хатович. Зарик, ты чай пить не хочешь, что твое вышло ночь? Ань чувствую бит. Алхам-алхмар. Ойртон. Хармудух он цакух цак. Хармуч фурик. Хайрте бухан теге джаргал тайле. Он цакух цан дургалч хамташах. Олон жаргалтай бүчүүдийн миний хэлбэр одоо цагт таныг хэн болохыг тань үргэлж сануулна. Тавдух, тансаг, эхэмсэл өшхүй. Таны гал уламтыг мөнхөд мадраан. Орон зай, орчин цагийн шинэ бүхнийг багтаасан орон суудлын дахин дутагдшгүй төгс шийдэл. Хүүхдэд хэлтэ. Танцы зрелин Sky Garden Residence.